хамтрагч Coca-Cola шинэ жил гайхамшигтай. Хамаг Монгол дуугаар сөрүүлж байна. Нэг их шаардлага да шилт байна уу? Хамаг Монгол эртний түүх минь Чингис борч мантвайг эцэн аруу дээдэс минь Амбиэм болж хайлгүй тэнцэж явсаа Ариун дагшин онгон шимтэй гэнийг нутаа Аттай гамбаа мэнгүрэн ондаваан дээгэн Хаттэг нэрсэн бүрэн шимтэй нөвоон Ясын аруан бүрм дугаар цун Хүнсэн дэртэй олсхол хэсэн харин нэг нь хон Ахын бол хайрас махан дүчин таун бол Оруад ихэд монгол нүртэй миний их нүта Үйг үйг заяан эгэж дахсыг андэсан Үндэс үхсан үттэг нэгтэй олдан ясгонон Гэм сайхан их босон нөпка Coca-Cola, шинэ жил гайхамшигтай.